Бензин шатхан өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний өдрөөс өдөрт нэмэгдэж байна. Сүүлийн 6 сарын байдлаар зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт 30-70% та нэмэгдсэн байгаа юм а. Тэгэхээр нэгэнт нэмэгдсэн бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэх үү эсвэл буурах үсэлийн хэмжээ байх сэдлээр эдийн засгийн чухалчлалтай бид ярилцлаа. За эдийн засгийн хувьд бол яг 20 онд бол манай эдийн засаг бол нэлээд агшигсан, их хурдтай агшигсан. За тэр үетэйгээ харьцуулахад бол харьцангуй сэрэх янзтай байсан боловч одоо сүүлийн нэг сар хэлбомд төр экспорт одоо ингээд нам зогсноос болоод бас яг ингээд эцсийн хүлээлт яг ямар ах нэг тодорхойг болчлоо. Яг эдийн засаг нэг 4-5% өсөх болоо гэж таамаглаж ирсэн. Гэвч одоо оны эцэст сүүлийн 2 сар юу болоо гэдэг хэн болох юм гэж байгаа тийм үү? Манай эдийн засгийн 80% нь бол ингээд экспорт импортоос хамаарч байгаа. Асар их нээлттэй ийм эдийн засаг байгаа. Гаднаас асар их хараад одоо ерөөс экспортлдог хоёрхан бараатай шүү дээ тийм ингээд зис нүүрс хоёр байгаа. Тэрийг хятад руу гаргадаг. Худалдан авдаг хамгийн том түүхийд нь бол бензин, мазут, дизель, шатах тослох материалуудтай ийм байгаа. Энийг бол хойд төршөөс авдаг. Тэр манай эдийн засаг бол энэ талаас харахад их авсаарах энгийн юм шиг мөртлөө. Нөгөө талаас харахаар хоёр хөршөөс одоо асар их хараат ийм ус байгаа. Тийм манай улсын хувьд бол ерөн үн буурчсэн тохиолдох ховор байдیں۔ Доктортой байсан уу гэсэн чинь ерөн буурчсэн тохиолдол ерөн ховор шүү. Яг чөлөөт зах зээл байна гэж үзэх юм бол үн буурч болдог. Ягаад гэвэл нийлт үсэх юм бол үн буурна. Бид нар бол тэр үйлдвэрлэгч орнуудаас юм бараа бүтээгдэхүүн импортлж оруулж ирж байгаа. Тэр үйлдвэрлэгч орнуудад инфляци өндөр байгаа. Дэлхийд яриа. Тэгэхээр тэр бол эргэж буурахад хэцүү байна. Хоёрт манай энэ үнийн өсөлтийн одоо нэлээд том шилтгэн бол тээвэр логистик байгаа. Тэр нь тээвэр логистикийн хувьд бас дэлхийд даяараа л ерөнхийдөө хүнд байгаа. За манай улсын хувьд бол бүр онцгой хүнд байгаа. Яагаад тэгвэл манай хоёр хөрш маань бол одоо энэ ковид эхлэн гутал манай орнд бол анхааруулж ирсэн манай улсад. Та нар над энэ бомбт төр байгаа халдвар 20-р цэврийнхаа тэглэмнийг анхаараач гэсэн шаардлагыг бол байнга өгчээсэн. Харамсалтай нь манайхан бол өлөгтэй юм хийгээгүй. Гэтэл яг ингээд ижил одоо жишээлбэл Вьетнам, Лаосын хил дээр байгаа тийм юмыг харуулж илээ л дээ. Хэтийн мэдээгээр тийм зарим вебсайтаар тэрийг харж хахад бол маш тийм орчин үеийн автоматсан их олон ачааны машин, олон вагоныг одоо нэгэн зэрэг эсвэл маш шуурхаа ингээд ариутгах боломжтой ийм төхөөрөмжүүдийг бас хөрвүүлсэн байсан. Манайд бол тийм сувирлуулах мөнгө боломж байсан нь бол байсан харамсалтай нь тэрийг хийгээгүй л дээ. Тэгээд тийм учраас одоо энэ ялангуяа одоо энэ жанчхүүтэй өөр Монголд одоо өвлийн ойлын болгож байгаа холбоотойгоор хятад бол одоо ковидыг дахиж импортлохгүй байх бодлогыг баримталж байна. Тэгээд манайх бол олон мянган жолоочийг ашиглаж нүүрсээ тээвэрлэдэг, юмаа гаргадаг, бараагаа татдаг тийм үү. Тэгээд энэ тээвэр логистикийн хүндрэл дээр нь одоо халдвар 20-ны дэглэн манайх сахиулж чадахгүй байгаа толботойгоор юмний үн одоо тийм ордон буугна гэхэд би хувьд бол итгэхгүй л байна л дээ. Энэ ч одоо маш их хэмжээний моврал үүссэн байгаа. Энийг буцааж хийм байдалд нор холлох дор хаяж 6 сараас 12 сар шаарлахтай болох болов уу гэж бодож байна.